Хүн төрсөктөн хэдэн мянган жилийн турш ясахын тулд өөрөөр хэлбэл дайныг дуусгахын тулд шин төрлийн зэвсгүүд зохион бүтээсээр ирсэн. Гэвч ялахыг хүссэн бидний энэ их хүсэл шунал эцсийн эцэс дайныг бус бүх зүйлийг дуусгах зэвсгүүдийг зохион бүтээхэд хүргэжээ. Одоогийн нөхцөл байдалд хүн төрөлхтний бүтээсэн соёл иргэншил нь цүмийн зэвсэг эсвэл лабораторид бүтээгдсэн халдвар төвчин, сансрын зэвсэг гэх мэт олон аюул занал хийслүүдийн дунд оршин тогтнож байна. Тэгвэл өнөөдрийн дугаараар соёл иргэншлийг бүхэлд нь устгах чадвартай хүн төрөлхтний бүтээсэн аимшигт зэвсгүүдийн талаар танилцуулах болно. Томоохон хэмжээний сүрэл гэхээр хүмүүсийн толгойд ихэвчлэн ус төрөгчийн бөмбөг эсвэл цүмийн бөмбөгүүд төсөөлөгддөг. Гэвч үнэн хэрэгтээ хүн төрөлхтнийг устгах хамгийн ашигтай бөгөөд хялбар зэвсэг бол биологийн зэвсгүүд юм. Тухайлбал дэлхийн 2-р дайны он жилүүдэд холбоотны цэргийн эвслийнхэн нэгэн зэрэг хэд хэдэн лабораториудад өв олноор нь устгах чадвартай бом өвчнийг гарган авсан байдаг. Хэдийгээр энэ төрлийн бактериологийн зэвсгийг дайны явцад огт ашиглаагүй боловч бомын вирусүүд өнөө хүртэл хадгалаастай байсаар байгаа бөгөөд ямар нэгэн байдлаар буруу гарт орох магадлал байсаар байгаа юм. Хэрв хэн нэгэн хүн бом өвчний халдвар авах юм бол тухайн хүний бие яр шарах цэврүүгээр дүүрэх ба цусан хангамжаар дамжин хүний биед бүхэлд нь тарж мөн ямар ч эмчилгээ хийлгэхгүй байсаар байвал нугасны шингэн цаашлаад тархинд хүрч хүн амиа автах аюул нүүрлдэг. Гэхдээ бом өвчин нь халдварлах боломжгүй юм. Хэдий тийм боловч аль нэг террорист байгууллага эсвэл засгийн газар албаар бом өвчнийг тарах боломжтой. Тухайлбал хүнсний бүтээгдэхүүнүүдэд савлах, ундны усны гол нөөцөнд халдаах, агаарын замаар тархах зэрэг олон боломжит хувилбарууд байгаа бөгөөд хэрв ийм зүйлийг үнэхээр хийвэл дэлхийн хүн төрөлхтний багагүй хувь нь үхэх эрсдэл нүрэлэх юм. Хэдийгээр хүн бүрийг авч чадахгүй ч гэсэн энд тэнд эмх замбраагүй байдал газар авч, хувь дүрм нуран унаж, нийгмүүд задрах эрсдэлтэй. Иймээс танд бом өвчин магадгүй аюултай санагдаж байж болох ч энэ бол цэргийнхний зохион бүтээсэн хамгийн аюултай биологийн зэвсэг октосоо биш юм. Үүнээс ч илүү аимшигтай зэвсгүүд олон бий. 1950 оны дунд үед Австралийн мал нядалхааны нэгэн газарт бактерийн гаралтай хатхааны төрлийн эмгэг төрүүлэгч өвчин илэрсэн байдаг. Энэ өвчин нь ферми амьтдад тун эрчимтэй дарахж, амьтад олон тоогоор нь үхэж эхлэв. Иймээс Америк нэгдсэн улсын цэргийн эмнэлгийн эмч нар Австралийн фермдэр очин уг шин төрлийн халдварт өвчний талаар дэлгэрэнгүй судалхаар фермиг цэвэрлэж, харин өвчний дээжээс авч явсан байдаг. Үүний дараагаар Америк нэгдсэн улсын армийнхан өөрсдийн дотроос сайн дурын цэргүүд дээр уг өвчний туршилтыг хийж эхэлсэн бөгөөд энэ нь үнэхээр аюултай, өндөр тархалттай шин төрлийн өвчин болж таарсан тул үүнийг зэвсэг болгон ашиглахаар шийджээ. Улмаар уг өвчнөө Q fever хэмээн нэрлэсэн бөгөөд Америк нэгдсэн улсын цэргийн лабораториудад уг өвчний 22,730 литр бактерийг үржүүлсэн байдаг. Гэсэн хэдий ч 1972 онд нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс энэхүү биологийн зэвсгийг ашиглахыг хориглосон тогтоолт гаргасан бөгөөд Америк нэгдсэн улс ч уг гэрээнд гарын үсэг зурснаар Америк нэгдсэн улсын армийн нөөцөнд буй бүхий л Q fever-ийн бактериудыг устгалт оруулжээ. Хэдий тийм боловч үнэхээр нөөцөнд байгаа уг төрлийн бүх бактерийг устгасан уу? Эсвэл мэдээч дээжэлс нь авч үлдсэн үү гэдгийг нүүп болон дэлхийн бусад хүн төрөлхтөн хэлэх аргагүй. Уг өвчин нь хүний амьсгалын замын үйл ажиллагааг гажуудуулж, улмаар асар богино хугацаанд уушигний өрөвсөлт хүргэдэг байна. Иймээс хэрв энэхүү бактери хүмүүсийн дунд тархах юм бол агаар дусдын замаар асар богино хугацаанд дэлхийг хамарсан үхлийн аюултай шин тахал болон ховрох эрсдэлтэй юм. Энэхүү өвчнийг өөрийн гарт оруулсан хүн төрөлхтнийг бүхэлд нь устгадаггүй юм а гэхэд 2-3 тэрбум хүнийг үхэлд хүргэж, өөрийн ноёрхлыг дэлхийд бүрэн тогтоох хангалттай боломж бүрдэн. Гэхдээ магадгүй өвчин хяналтаас гарч бүх хүн төрөлхтнийг устгахыг ч үгүйсгэх аргагүй. 2014 онд Америк нэгдсэн улсын армийн лаборатори болон Америк нэгдсэн улсын халдварт өвчин судлалын төвүүд хамтран ард иргэдийн дунд Марбургийн цусрахаг халууралт хэмээх өвөрмц нэртэй вирусыг тархалтаас хамгаалах төлөвлөгөөг боловсруулсан байдаг. Анх 1967 онд уг вирус нь Германы Марбург болон Франкфурт мөн Югославийн Белград хотуудад илэрч 31 хүнээс 7 хүн нас барж хөнөөлт чанар 23%-аар бүртгэгдсэн түүхтэй. Энэхүү вирус нь нэг талаараа Эболатай тун төстэй бөгөөд Эбола нь цусаар болон биеийн шингэнээр халддаг. Харин Эболагийн хувьд хүмүүс өөрсдөө хамгаалах харьцангүй өндөр боломжтой юм. Тэгвэл Марбургийн вирусыг зөвлөлт холбоот улсын зүгээс хүйтэн дайны он жилүүдэд улам бүр боловсронгүй болгосноор агаар дусдын замаар халдварлах чадвартай болгон хүчрхэгжүүлсэн байдаг. Мөн 1988 болон 1990 онуудад зөвлөлт холбоот улсад уг өвчнөөр тус бүр нэг хүн амиа алдаж байсан бөгөөд эдгээр хоёр хүн нь хоёул лабораторид ажиллаж байгаад вирусын халдвар авсан хүмүүс байв.
Түүнчлэн анх 1967 онд энэ вирусыг үхэлд хүргэх хувь нь 23% байсан бол зөвлөлтийн эрдэмтэд вирусыг өөрчлөн үхлийн хувийг 90 хүртэл болгож шатсан байдаг. Иймээс хэрэв уг вирус лабораториосоо гарч гадаах ертөнцид тархах юм бол жинхэнэ утгаараа гамшиг болох бөгөөд бараг л хүн төрөлхтний 90% нь устдах магадлалтай юм. Түүнчлэн бусад вирусүүдийн адилаар хүнээс хүнд халдварлах явцдаа мутацид орох боломжтой бөгөөд энэ ч утгаараа 2014 онд АНХ-ийн арим болон халдварт өвчин судлалын хүрээлэн хамтран уг вирусээс хамгаалах төлөвлөгөөг боловсруулсан байна. Харин цөмийн зэвсгийн хувьд мэдээж хэрэг хамгийн их сүрэлт дагуулах зэвсэг гэдэг нь ойлгомжтой. Тэгвэл хүмүүс цөмийн зэвсэг гэхээр үүнд хоёр төрлийн цөмийн зэвсэг байдгийг тэр бүр мэддэггүй. Эхнийх нь атомын бөмбөг бол хоёр дахь нь ус төрөгчийн бөмбөг юм. Мэдээч энэ хоёр хоёул үхлийн аюултай боловч нэг нь нөгөөгөөсөө илүү их сүрэлт дагуулах боломжтой юм. Ер нь түүхийг сөхөд үзвэл дайны он жилүүдэд хэрэглэж байсан цор ганц цөмийн зэвсэг бол атомын бөмбөг. Америкчууд Японы хоёрч том хотын дээрээс унагсныг хүн бүр мэднэ. Олон зуун мянган хүн амиа алдаж, урд хочид харж байгаагүй уг хүчрхэг зэвсгэнд Япон улс аргагүй эрхэнд бууж өгсөн байдаг. Атомын бөмбөг нь голдуу плутон болон уран зэрэг бодисоор сүрддэг бөгөөд энэ тохиолдолд асар их энерги гэрчим хүчний урсгал бий болдог. Ойролцоогоор 900 грамм уран нь 17 мянган тонн TNT тесрэх бөмбөгтэй тэнцдэг байна. Иймээс тесрэлтийн хэмжээ асар өргөн цар хүрээг эзэлтгээс гадна тэлбэрлэлтийн бүс нутаг нь хэдэн мянган хэм хүртэл хавдаг байна. Мөн дэлбэрлэлтээс үүсэх хүчтэй давлгаа нь ойрын хэдэн 10 км-ийн бүхий л барилга байгууламжуудыг сүрүүлдэг бөгөөд энэ ч утгаараа атомын дайны хүн төрөлхтнийг хангалттай устгах чадвартай гэдгийг хүмүүр мэднэ. Хэдийгээр ямар нэгэн байдлаар дэлбэрлэлтэнд өртөлгүй амьд үлдлээч гэсэн засраг идэвхтэ бодис эсвэл цөмийн дайны дараа үүсэх цөмийн өвлийг хинч тэсэж чадахгүй. Тэгвэл атомын бөмбөг нь хүн төрөлхтний зохион бүтээсэн хамгийн хүчтэй цөмийн зэвсэг биш юм. Та бидний өмнө сонсож байсан ус төрөгчийн бөмбөг нь нэг атомын бөмбөгнөөс 1000 дахин илүү хүчтэй байдаг. Хэдийгээр ус төрөгчийн бөмбөгийг дайны үед хэрэглэж байгаагүй боловч хэд хэдэн удаагийн туршилтын үр дүнд хүн төрөлхтний зохион бүтээсэн хамгийн аимшигтай зэвсэг болох нь тодорхой болсон юм. Мөн ус төрөгчийн бөмбөг дэлхийдээр дэлбэрсэн хамгийн алдартай тохиолдол нь 1961 оны 10 дугаар сард Зөвлөлт холбоот улсын Новая Земфия хэмээх арал дээр болсон туршилт бөгөөд уг дэлбэрлэлтийн хүч нь 50 сая тонн TNT тесрэх бодистой тэнцснээр аль биесээр дэлхийдээр хамгийн хүчтэй цөмийн зэвсэг хэмээн нэрлэгдэж цари бомб хэмээх нэр авсан байдаг. Уг дэлбэрлэлтийн хүчийг харьцуулбал Хирошима хотын дээр хайсан атомын бөмбөгнөөс даруй 3800 дахин хүчтэй гэсэн үг. Тэгвэл цөмийн зэвсэгний араас өөр нэгэн аюултай төхөөрөмж орсон нь цөмийн пуужин харвагч төхөөрөмж юм. Хүйтэн дайны үед АНХ-ийн зэвсэгт хүчин цөмийн пуужин харвагч буюу цөмийн хошуу зохион бүтээсэн байна. Гэхдээ хамгийн аюултай нь уг төхөөрөмжийг ашиглан нүсэр байгууламж бусан ердөө ганц хүн байхад цөмийн пуужин хөргөх боломж бүрдсэн байдаг. Энэхүү системийг M28 болон M29 хэмээн нэрлэдэг юм. Гэхдээ нэг талаараа энэ зэвсэгт хуулийн аюултай, магадгүй сэтгцийн өөрчлөлттэй, эсвэл ямар нэгэн дүрсгүй зэрэг дайсныхан газар нутаг руу уг төхөөрөмжөөр цөмийн пуужин харвчих боломжтой болсноор цөмийн дайны эрсдлийг хүйтэн дайны он жилүүдэд улам бүр нэмэгдүүлсэн юм. Мөн уг зэвсгийн хүчин чадал нь пуужин ердөө 4 км-ийн зайд харвахаа боломжтой бөгөөд үүгээр буудсан зэрэг дэлбэрлэлтээс амьд үлдэж чадах боловч цөмийн цацрагаас аврагдах боломжгүй. Гэсэн хэдий ч энэ бүхнийг үл харгалзсан АНХ-ийн зэвсэгт хүчин нийт 2100 ширхэг бага хэмжээний атомын зэвсэг харвагч зохион бүтээсэн байдаг. Мөн 1960 он хүртэл үүнийг НАТО-гийн цэргийн эвсэд ашигладаг байж. Тэгвэл хүн төрөлхтнийг устгах хүчтэй дараагийн зэвсэг болон томоохон хэмжээний дэлбэрэлт үүсгэх бус харин чесрэгээрэ чимээгүйгээр бүх зүйлийг устгах хүчтэй зэвсэг юм. Энэ бол бохир бөмбөг хэмээх хочтой зэвсэг бөгөөд цөмийн цэнийхт хошуугүй болохоос биш ихээхэн хэмжээний цацраг гаргах чадвартай зэвсэг. Газар унсныхан дараагаар тэмчих хэмжээний дэлбэрэлт үүсгэхгүй боловч асар хэмжээний цацраг эвдэгт бодис цацдаг байна. Хүн догт мэдэгдэлгүй байж байгаад хүний бие махбодийг эс молекулын түвшинд задлах чадвартай зэвсэг. Аль нэг хотын дээрээс хайлаа гэхэд барилга байгууламжууд хүний гараар бүтсэн бүхэн октосоо сүрэхгүй боловч хэдхэн жилийн дотор тус хотод амьдарч буй бүх хүнийг чимээгүйхэн өхүүлэх хүчтэйд. Иймээс маш чимээгүйхнэр хэдэн жилийн дотор хүн төрөлхтнийг ор үндэсгүй устгах аюултай зэвсэг гэж ойлгож болно. Энэ төрлийн зэвсгийг анх 1995 онд Чечени хэсэг салан тусгаарлагчд багахан хэмжээгээр Москва хотод ашиглаж байсан бөгөөд Орсын холбооны улсын эрх баригчид яаралтай арга хэмжээ авснаар цэсрэгийн хүнөөсийг түргэн шуурхай арилгасан байдаг. Ер нь нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс биологийн болон химийн зэвсгүүд ашиглахыг бүхэлд нь хориглосон байдаг.
гэсэн хэдий ч гадсуу солиотой дарангуулагчд эсвэл алан хядагчдыг нүүбийн тогтоол зогсоох боломжгүй. Тэгвэл химийн зэвсгийн төрөлд хамаарах өөр нэгэн аимшигтай зэвсэг болохоо зөвлөлтийн эрдэмтдийн зохион бүтээсэн Новичокийн талаар одоо ярий. Новичок гэдэг нь мэдрэлт нөлөөлөх бодис бөгөөд тархинаас биеийн бусад хэсгүүдэд илгээх мэдрэлийн дохиог бүхэлдээ саатуулдаг байна. Үр дүнд нь хүний судас өргөсөж амьсгалах чадваргүй болж бүх биеэр татал төгч улмаар амиа алддаг. Тэгвэл энэ төрлийн химийн бодисыг мөн л томоохон хотуудын ундны усны их үсвэр эсвэл хоол хүнсээр дамжуулан асар олон тооны хүнийг үхэлд хүргэх боломжтой. Тэгвэл мөн л олон тооны хүнийг үхэлд хүргэх чадвартай өөр нэгэн химийн зэвсэг бол сайрын юм. Энэхүү химийн зэвсгийг 1938 онд нацистууд зохион бүтээсэн ба Новичокт бараг адилхан гэж ойлгож болно. Харин энэ төрлийн зэвсгийн зөвлөлтийн эрдэмтдийн бүтээсэн Новичокос илүү аюултай байгаа шавтгаан нь цайрын нэг газ нь агаарт олон цагийн турш эсвэл цаг уураас шавтгаалаад хэдэн өдөр дамнан орших боломжтой. Мөн уг хийн огт үнэр болон ямар ч өнгөхгүй юм. Иймээс хэрэв том хотуудад үнэхээр хийг цацбал хүмүүс чухам юунаас болж үхээд байгааг олж мэдэх гэж ихэхэн цаг хугацаа автах юм. Түүнчлэн хэрэв салхины ирч өндөртэй бол угхийн нэг газраас нөгөөд салхиар дамжин туугдсанаар бүр олон тооны хүнийг үхэлд хүргэх аюултай. Албиосоор 1997 оноос хойш энэ төрлийн химийн зэвсгийг хэрэглэхгүй байха нэгдсэн үндэсний байгууллагын хориг тогтоогдсон боловч сүүл буюу 2013 онд Сирийн нийслэл Дамаскус хотод засгийн газрыг эсэргүүцэгчд буюу босогчд үүнийг хэрэглэж 1300 гаруй хүн амиа алдсан тохиолдол гарчээ. Хэдийгээр нэгдсэн үндэсний байгууллагаас хориг тавьсан боловч салан тусгаарлагч террорист бүлэг мүүдэд энэ төрлийн зэвсгийг гаргаж аван хэрэгдсээр байгаа нь аимшигтай. Үүнээс гадна сүүлийн жилүүдэд тэргүүлэх гүрнүүд сансрын зэргийн салбарыг эрчимтэй хөгжүүлэх болсныг та бүхэн анзаарсан байх. Тэгвэл одоогийн байдлаар ямар ч тач сансраас буюу дэлхийн агаар мандлын гаднах бүсээс дэлхий рүү цөмийн зэвсэг болон бусад төрлийн зэвсэг унгах бүрэн боломжтой болоод байна. Дэлхийн агаар мандлын гадна нийтдээ 7500 гаруй химэл дагуулууд байгаа бөгөөд эдгээр химэл дагуулуудад бүгдд нь уг төрлийн технологиг нэмэлтээр сөрлүүлэх боломжтой юм. Мөн хэдэн 10 жилийн турш лазерн зэвсэг нь тэргүүлэх гүрнүүдийн чин сэтгэлийн мөрөөдөл болсоор ирсэн. Гэхдээ шинжлэх ухааны хурдацтай хөгжлийн үр дүнд энэхүү мөрөөдөл нь улам бүр ойртож байна. Одоогийн байдлаар лазерн зэвсгийг тесрэх бөмбөг, пуужин дронуудыг устгахад ашиглаж байгаа юм. Хэрэв лазерн зэвсэг хожим бүр илүү боловсронгуй хөгжвөл иймэл дагуулууд гэлтэхгүйгээр нисэх онгоцнуудад хүртэл байрлуулсан дайн тулаан магадгүй зөвхөн лазераар өрнөдөг болж сум болон пуучингууд ашиглахнаас гарахыгч үгүйсгэх аргагүй. Өөр нэгэн сонирхолтой явдал гэвэл 1950 онд Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газраас машинуудын зэрэглэлтэй нэгэн төсөл хэрэгжүүлсэн нь MK Ultra хэмээх төсөл байв. Энэ нэрийг сонсоод та бүхний зарим нь санаж байж мэдэн. Уг төсөл нь хүний оюун санаанд нөлөөлж, хүнийг удирдахад гол утга учир нь оршиж байв. Америкийн нэгдсэн улсын армийнхан уг төсөлд зориулсан олон зуун туршилтуудыг хийсэн бөгөөд туршилтандаа тухайлбал LSD, барбитурат, амфетамин зэрэг олон тооны сэтгэцэд нөлөөлөх бодисууд хэрэгжсэн байдаг. Тэгвэл уг туршилт нь чухам ямар үр дүнд хүрсэн нь одоо хүртэл нууц бөгөөд 1973 онд тагнуулын төв газрын захирал Ричард Тейлмс MK Ultra төслийн бүх материалуудыг устгасан юм. Магадгүй тэд зорьсондоо хүрсэн эсвэл төслийн эмгэнэс үр дүнд хүрсэн байхыг ч үгүйсгэхгүй. Хэрэв тэд зорьсондоо хүрсэн бол дэлхийг ер нь хүн төрөлхтнийг сүрүүлэх бүх хүчрийг хэдийнэ атгахчихсан гэж ойлгож болно. Үүнээс гадна сонирхолтой өөр нэгэн түүхэн жишээнүүдээс дурдхад дэлхийн 2-р дайны үед Америкийн нэгдсэн улсын арм амьтдыг зэвсэг болгон ашиглаж байв. Тухайлбал тэд сарсан багвахануудад тесрэх бөмбөг зүйлэгдэг байсан бөгөөд үүнийх нь үр дүнд Японы энгийн иргэдийн амьдардаг газруудад хаасайгүй дэлбэрэлт болж, байшин барилгууд сүйдэж, олон мянган гэмгүй хүмүүс үхэж байсан удаатай. Энэхүү цэргийн ажиллагааг түүхэнд X-ray хэмээн нэрлэсэн юм.